нандин тусламж үлдээдэг зүйл юу вэ гэж асуувал аялал гэж хэлнэ. Хүүхэд багчуудтай зориулсан Солонгос улсад амарч аялах бүртгэл эхэллээ. Глобал Монлалагч 2024 өсвөрийн хүүхдүүдийн аялалд оролцсноор Солонгосын түүх соёл урлагтай танилцах, Солонгосын хамгийн том Эверланд парк, Дүүчин зам, Кабелкар, усан барг тоглох зэрэг олон сонирхолтой хөтөлбөрт амрагдана. Мөн Солонгос англи хэл Такондогийн сургалт, Солонгосын ихтэй сургалтад танилцах Сөүл, Инчон, Дэгу, Чонжу дөрвөн хотоор аялна. Хүүхэд багчууд та бүхнийг 12 өдрийн Солонгос улсад аялах сонирхолтой хөтөлбөртөө урьж байна. Хямдралтай бүртгэл 2024-20-д дуусна. Цөөн хоног бүлтлээ та амжиж бүртгүүлээрэй. Өглөөний мэндийн хөргийн үзэгчтэй кофе цайны нэвтрүүлгийн шин дугаар үзэгч та бүхэнд студиэсээ шууд хүрэхэд бэлэн болсон байна. За өнөөдөр бид студидтэй IHC компани менежер Юмжир Дуламсрын болон Мөнхбаатар нарыг ирсэн байна. Ингээд та хоёрт өглөөний мэндийн хөргий. Сайн байна уу? Өглөөний мэнд. За сайхан амарцах гээсэн үү? Ямар ч манай нэрийн одоо хууцлах кофегоор та хоёроо дайлж гээд гурлаа сайхан ярилцлага эхлүүлье. За тэгэхээр зарим үзэгчдийн маань хувьд бол IHC компани тухай тодорхой мэдээлэл мэдлэгтэй болсон байгаа. Тэгэхээр магадгүй одоо бидний мэдхгүй тийм үзэгчтэй хандаж та хоёр манаас компанийхаа танилцуулга ихлэд хүргэсэн зүг баг. За үзэгчтэй өглөөний мэнд хүргэе. За манай IHC компани маань 2007 онд анх байгуулагдсан. За бүгдэн Солонгос улсын хөрөнгө оруулалттай компани байгаа. За байгуулагдсан цагаас эхлээд Солонгос Монгол хоорондын гадаад харилцаа болон за тэгээд мөн аялал жуулчлал сургалт за мөн цаашлаад эрүүл мэндийн жуулчлал аялал за мөн одоо Монгол Солонгосын Чэж Баяр компани одоо Монгол дахь төлөөлөгчийн газрыг гүйцэтгэж явж байгаа. За ямар ч юм миний хувьд бол маш олон төрлийн энэ аялал зохион байгуулдаг ялангуяа одоо нэг сэтгэл тод үлдсэн гэх юм бол хүүхдүүдийн аялал байгаад ийм л та тий одоо K-pop ч гэдэг юм уу одоо олон олон зүйлсийг үзүүлээ Солонгос улсаар аялалдаг шүү. Тэгэхээр үзэгчдийн маань хойдоос дэлгэцэн даавар гарч байгаа мэдээллийг харж авах. Манлайлагч 2024 гээд өсвөрийн хүүхдийн аялал одоо зарлагдсан байна. Тэгэхээр энэ аяллалын тухаас дэлгэрэнгүй ярил. За өсвөрийн хүүхдийн аялал маань бол 2018 оноос хойш зохион байгуулагдсан 100 болгон зөвхөн summer camp бүгд найрамдах Солонгос улсад 14 хоног 10 хоногор зохион байгуулагддаг байсан. За энэ жилийн 2024 оны манлайлагч аялал маань 12 хоног явах цаатай зарлагдчих байгаа. Тэгэхээр Сөүл, Пусан, Тэгу, Чонжу гэдэг дөрвөн хотын аялалтай, сургалттай, ийм сонирхолтой одоо дурсамж үлдээсэн хүүхдийн аялал байх болно. Одоо хүүхдийн аялал гэж аваад үзэхээр дотор маш олон төрлөөр задардаг шүү дээ тий. За чи над хамгийн наазах өдрийн 3 хоолтой. За тэр газраар аялуулна. Чи над юу гэдэг тэр одоо ихтэй сургуулийн номын сангаар тэр паркаар гэдэг юм. Маш олон маршруттай байдаг. Тэгэхээр хөтөлбөрийн тухай. За хөтөлбөрийн тухайд бол манай зөв одоо энэ аялалд хамрагдах боломжтой насны хүүхдүүд маань 4-12 дугаар ангийн одоо дунд болон ахлах ангийн хүүхдүүд маань хамрагдах боломжтой. За тэгээд саяын дурдсан дөрвөн хотын аялалтай за Солонгос хэл, англи хэл, дэлхийн түүх, манлайлал, мэрэгжил сонголт ийм хичээлүүд бол ордог. За ахлах ангийн хүүхдүүд маань бол анх манай аялалаар явжсэн 8-9 дугаар ангийн хүүхдүүд маань одоо summer camp дээр очисон сургууль дээрээ мэрэгжил сонголтоо хийгээд сураад Солонгос сурж байгаа хүүхдүүд ч байгаа. Оюутан болоод сургууль нүдэрэ харцсан хүүхдүүд ч аян сургуулийн энэ ангид л би орно гэд одоо мэрэгжил сонголтоо хийгээд за тэгээд одоо 2023 онд оюутан болоо явсан хүүхдүүд бас очиж судалж үзэнгүүтэй дараа нь тийш явах зорилго тавьчихсан шүү дээ. За манай хүүхдийн аялал маань болохоор Дэгу хотод байдаг Кёун гэд нисхийн инженерийн сургууль дээр болдог. За тухайн сургуулийнхаа дотор байранд хүүхдүүдийн аюулгүйднээс дотор байранд байрладаг. За өдрийн 3 хоолтой. За оюутныхаа цайны газар хооллно. За хүүхдүүд маань бас биеэ дад сурдаг. Тийм. Одоо энэ удаагийн аялал 4-р ангийн сурагчдаас эхлүүлээд явна гэдэг чинь. За, мэдээч хэрэг ахлах ангийн сурагчид болоод ирэх эцэгчүүд манад санаа зовхгүйгээр те одоо хүүхдүүдээ бие даалгаад явуулчихдаг. Мэдээж тэндээ очиод нөгөө хоорондоо танилцаад найз нөхөд болцоход байгаа штэ. Гэтэл яг ингээд нөгөө баг дуунд ангийнхан болоод ирэхэр арай за жоохон тоххоод энэ даач гэдэг юм уу. Одоо нөгөө явуулахасаа имээдэг те одоо яач хол ичих бол гээд. Тэгэхэр аяллаа манд баталгаа бас юу болж өгч. За манай компаниас бол Монгол талаас 3-4 багш маань одоо дагалтаж явдаг. Хилээр гарах, визэнд орох, за буцаад хүүхдийг хариуцлагатайгаар авчрах, за итгэмжлэл хийгээд хүүхдүүд маань манай багш нартай хамт явдаг. Мөн Кёуник сургуулийн маань Солонгос багш нараас бид нартай хамт байгаа. Мөн дотор байрны одоо
хамгаалтын албаныхан 24 цагийн камертай. За тэгээд сургуулийн бүхлөтөн галтаогоо ингээд нэгцэн журмаар ажиллаж байгаа учраас бүх зүйл маань аюулгүй байхыг амлаж байна. Ааха. За. За аялал дээр өөр дэлгэрүүлэх зүйлс бас юу байгаа вэ? За аялал ихлээр бас манайх ганц одоо хүүхдийн аялалхаас илүү те. За мөн тодорхой хөтөлбөртэй тийм ээ. За жишээлбэл Монголын багш нарын одоо Солонгос багш нартай сургуулиудаар явж тусдах солилцох тийм аялал бас мөн зохиодог байгаа. Мөн одоо Солонгост болдог нөгөө төрөл бүрийн нөгөө экспо үзэсгэлэнгүүд байдаг ш, тийм ээ. Тэрэнд бас зориулсан аяллууд зохиогддог байгаа. За одоо багш нарын аяллалыг зохиохт одоо илүү тайлбарлая гэх юм бол төрөө жил таавч төрөө жилээс эхлээд ерөнхийдөө явж ирсэн байгаа. 4 шин 5 өдрийн аялал байдаг байна. Тэр маань Солонгосын одоо боловсруулалтын систем яаж хөгждөг нь тийм ээ. Солонгосын сургуулиудаар нь олж үзээд туршлага солилцох маягаар тэгэж багш нар маань аялж эхэлдэг байгаа. Энэ жил болохоор одоо эхний бүртгэл нь явагдаад эхэлчихсэн. Хоёрдугаар бүртгэл нь бол одоо бодохгүй их 7 өнөө гэхэд ерөнхийдөө хаагдна гэсэн. Тэгээд энэ маань одоо Солонгосын виз маань нөгөө гарах нь бас нэлээд удаан шалгагдаж гараад байгаа шүү дээ. Гэтэл одоо энэ маань яадгүй эхлээд одоо яг Солонгостой нөгөө багш нартай сургуультай хамтарсан байдаг учраас тийм ээ. Солонгосын сургуулиас нь удирдлага ирээд удирдлагатайгаар визэнд ордог учраас визнийх нь одоо нөгөө шалгахдах хугацаанд богинохон за тэгээ хурдан хугацаанд яваад ирэх боломжтой гэсэн үг. Одоо нэг явахад яг хэд хоногийн сургалт? 4 шин 5 өдөр буюу мөн чөлөөт өдөртөө нийт 5 шин 6 өдөр гэж явдаг байх. За тэгээ тэр хугацаанд болохоор мөн одоо солонгос орныхоо төг соёлын үүс танилцсангаа сургуулиудаараа болж мөн одоо бүтэн нэг өдрийн сургуулиудаа болж танилцаад туслахаас олцож явдаг аа гэсэн үг. Өнгөрсөн жилээс эхлээд явсан гэж байна шүү дээ, тийм ээ. Тийм, өнгөрсөн жилээс эхлээд. Ер нь багш нарын маань сэтгэл бас хэрэг. Ер нь бол багш нарын сэтгэл бол маш сайхан байгаа. Ягаад гэвэл Дам Монголд одоо сургууль хүмүүжлэх ажил нь ямар хөшиг байна, тийм ээ. Тэгэнгүүт Солонгост очоод одоо Солонгосын сургууль хүмүүжлэх тал дээр юу нь илүү одоо Монголд хэрэгжүүлэх боломжтой байна гэх мэт одоо яг ажилдаа хэрэгжүүлэх юмгээд бол өөртөө төсөл судлаад ирж байгаа учраас одоо түрүү жил явсан багш нар гэсэн дээр энэ жил тэр сургуулиар явуул зүгээр юм шүү, ийм сургуульд үзүүл зүгээр юм шүү гэсэн санлууд ч бас манад их ирдэг баг. Ааха. Энэ аяллыг заавал 100 гэж авч үзэхүү жилийн дөрөв үйлрэлд хамаггүй юу? Ерөнхийдөө бол 100 ихвчлэн зохиогддог. Ягаад гэвэл одоо нөгөө ерөнхий боловсролын сургуулиуд маань амарчдаг. 100-аа амарчдаг учраас яг амралтаар нь дайруулж ерөнхийдөө явдаг баг. Гэхдээ мөн өвөлж гэсэндээ манайх тусгай хөтөлбөртэй аялуудаа зохиодог байгаа. Тэр нь болохоор одоо нөгөө жил болгон болдог, сар болгон болдог үзэсгэлэнд одоо нөгөө барилгын экспоч гэдэг юм уу тийм ээ. За нэг кофе шопны экспоч гэдэг юм уу, тэгээ гоо сайхны экспоч гэдэг юм уу гэх мэт яг тусгай хөтөлбөртэй аялууд бол байнга зохиогддог гэсэн үг. Ааха. Ер нь одоо төлбөр мөнгөний хувьд бол за ер нь жилээс жилдээ нөгөө одоо хааш өндөр болоод ингээл тэзний үн зардал гэл олон зүйлс явж байгаа юм аа. Таа гэдэг маань хувьд бол хамгийн боломжит нөхцөлийг бол байнга санал болгож байдаг. Одоо бусад өөр одоо зуучлалын компаниуд бол айгүй өндөр өндөр үнэтэй олцгоц нь штэ. Гэтэл IHC компанийн хувьд бол үнэ яг баримталж барьж чаддаг ийм компани байна штэ. Тэгэхээр саяны ярьсан хүүхдийн аялал манаас хідэн төргний үнэтэй, багш нарын аялал бас ингээд явхад хідэн төрг болох уу? За хүүхдийн аяллаа эхлээд танилцуулъя. За хүүхдийн аялал аялал маань бол сая 12 хоногийн аялал байгаа. За аялал дээрээ бол хүүхдүүд маань Сөүл хотын Everland, Zoo Park, хүүхдийн тоглоомын парк, үндэсний төв, номын сан, за намсан цамхаг, за кабел кар буюу агарын машин, за Кэмбу Кани ордон усан парк гэдэг иймэрхүү хөгжилтэй хөтөлбөрүүд мөн байгаа. За Кёниг сургуультайгаа мөн танилцсан. Энэ нисхийн инженерийн сургууль байгаа учраас нисхийн бүх анги одоо инженерийн анги, сувилахуй, цагдаа, цэргийн ангитай. За энэ анги танхимуудтай мөн танилцсан. За мөн Солонгосын дунд сургуулиар бас орно. За дунд сургуулийн оюутнуудтай, сурагчтай танилцсан. За хүүхдүүдийнхээ одоо бие бэлтрийн хөгжилд зориуллаа бидний хөтөлбөрт маань бас Тэквондогийн сургалтууд байгаа. Мөн бас K-pop буюу хүүхдүүд маань одоо сүүлийн үед K-pop маш сонирхолтой асуу учраас K-pop бүжгийн бас сургалтууд бас явагддаг байгаа. За практик дадлах сургалт гэдэг нь одоо юу вэ гэхээр Солонгосто яг парк шиг одоо гал команд гал гарсан тохиолдолд хүүхдүүд яах вэ?
газар хөдлөсөн тохиолдол яах вэ гэсэн иймэрхүү паркууд байдаг. Энэ дээр яг өөрийн биеэр одоо анхны тусламжийг яаж үзүүлэх хүч гэдэг юм те иймэрхүү зүйлсээс суралцдаг ба. За энэ 12 хоногийн аялал маань нийтдээ 2 талын нислэгийн тээз. За Улаанбаатар Тэгү Улаанбаатар чиглэлийн нислэгийн тээз, Солонгостой байрлах дотор байр, өдрийн 3 хоол, саяны 4 хотын аялал, за сургалт, үзэр үйлчлэгээ бүх үйлчлэгээ манд багтаа 5,920,000 төгрөг гэж байгаа. Хамгийн боломжтой үнэ тийм ээ. Ер нь одоо хуваараа юм уу одоо гэр бүлэрээ явхад мэдээж маш өндөр өртөгтэй тий. Одоо зөвхөн хүүхдээ нөгөө нэг одоо сонирхлыг дагуулад ч юм уу за нэг өөр хот үзүүлчихээ явхад мэдээж хэрэг яг энэ бүх маршрутыг хамруулж чадахгүй штэ бид нар ч одоо. Тийм учраас яг танахыг сонгоод үйлчлүүлээд явах юм бол нэгдүгээрт одоо хүрээллээ тэлхэн энэ хүүхдүүд маань. Хоёрдугаарт маш боломжийн зардал нөхцлөөр явах нь байна. Гуравдугаарт маш баталгаатай гэдээ маш олон зүйлийг л ер нь тоочхон л дээ тийм ээ. Тийм манай хямд гарч байгаа нэг очин юу аа гэхээр манай Чэж Баярла энэ компани Монгол талын аль бизнесны төлөөлөгч учраас манаас тээзний үн маань хайсэс нь буюу зуны үйлдвэрлэлд хачаалттай үйлдвэрлэлд маш өндөр өртөгтэй болчтой. Одоо зөвхөн одоо сөүлч юм уу Пусан чиглэлийнх нь тээз манай айл маань 2024 оны 6 сарын 18-нд гарна. Тэгтэл яг тухайн үед бол айл жуулчлал хамгийн одоо өндөр ачаалттай үе байхгүй. Тэгэхээр тээз маань 2,500 болдог. Тэгэхээр чинь бүхэл бүт 12 хоног аялна дахиад онгоцоороо нисээд буцаж ирнэ гэхэд 5,920,000 төгрөг маш бага зардлыг бид нар тооцоолж гаргасан. Одоо бол бүртгэл нь явагдчихлаа юм тийм үү? Аа дэлгэцэн дээр гарч байгаа уцаадаар эцэг хүүхдүүд маань холбогдоод яг бүртгэлээ хэдний хүртэл одоо хийлгэх үлээ. За бид нар нөөс бүгд найрамд солон сүс элчин сайдын хамт визэнд ордог учраас 5 сарын 30 хүртэл бүртгэж байгаа. Удахгүй бас хоног дуусгах юм байна шүү дээ тий. За багш нарын аяллаа юу? За багш нарын аяллаа юу бол мөн сая одоо манай эмжийн хэлсэн адилхан манай нөгөө Чэж Баярла компаниудтай хамтарч ажилладаг учраас онгоцны тээзний хувьд бол бусад одоо аяллуудыг бодох юм бол хамгийн хямдхнаар бидний барьдаг гэсэн. За тэгээд багш нарын аяллах хөлтөө 4-5 өдрийн аялал 4,790,000-аас эхэлдэг. За тухайн одоо багш нарынхаа аялалд бол багш нар маань өөрсдөө одоо Монголд байгаа чинь баян одоо нөгөө ажиллаа хийгээл цаг наргүй ажиллаа явьж байгаа тохиолдолд эрүүл мэндийн хувьд бол бас одоо үйлдэл өнцлөхөнд орж чадахгүй тохиолдолч байдаг тийм үү. А тэгвэл мөн эн дээр нэмэлтээр би ерөнхий үзлэг шинжилгээний одоо онцлогоо авах боломжтой гэсэн үг. Хамгийн хямдаа. За тэр нь болохоор 150,000 вонос эхэлдэг байгаа. Ерөнхий бүхэл одоо биеийн шинжилгээ, зохи шинжилгээ тий тэрэндээ хамрагдах юм бол бас тодорхой хэмжээний нэмэлт төлбөрөөрөө хамрагдаад явах боломжтой гэсэн үг. За тэгээ мөн заавал одоо 4-5 өдөр гэсэн яс байсан юм бол байхгүй. Сургуулиудтайгаа ярилцаад, багш нартайгаа ярилцаад аяллахын хөтөлбөрийг арай жоохон богинохон тийм ээ. За мөн илүү чөлөөт өдөртөөч гэдэг юм уу. Хөтөлбөрийн хувьд бол нааш ташаа тохирох боломж бол байдаг гэсэн үг. Тий. За тэгэхээр үзэгчдийн маань хувьд бол за хүүхдийн аялал бүртгэлээ энэ сарыг дуустал авах юм байна гэдэг тухай мэдээлэлтэй болсон баг. За багш нарын аялал бас ямар ямар онцлогтой вэ гэдээ маш олон мэдээлэлтэй байсан баха. Тэгвэл үргэлжлүүлээд бас таны харин дуртагдлаа л да. Олон улсын одоо экспо цэглэнгүүд юм бас аялал гардгаа гэж хэлжээ тэ. Тэгэхээр энэ аяллалын тухай сонирхолвол за олон улсын үзэсгэлэнгүүд Сөүл болон Бусан Улсан гэдэг хотуудад зохион байгуулагддаг. За манайх бол энэ аялалуудыгаа бол одоо энэ 2024 он гарснаас хойш олон улсын кофений үзэсгэлэн, барилгын үзэсгэлэн, эмнэлгийн үзэсгэлэн, за мөн фирмийн үзэсгэлэн, хүнс, за тэгээд франчайз буюу стартап бизнес эрхлэгчдэд зориулсан одоо ийм олон улсын үзэсгэлэнгүүд болдог. За одоо бол 6-7 8 саруудад болох үзэсгэлэнгүүдийн маань бүртгэл явагдаж байгаа. Тэгэхээр манай IEC LLC Mongolia гэдэг Facebook page руу орохлоор одоо 12 дугаар сар хүртэл болох бүх одоо экспортуудын одоо чагсаалт гарсан байгаа. Тэнд та ямар бизнес эрхэлдэг вэ? Түүнтэйгээ уялдуулаад тухайн бизнесээ өргөжүүлэх, туршлах, судлах, хамтрагч олох те бизнесийн хамтрагч олох Монгол талын аль бизнесны төлөөлөгч нь болж ирэх иймэрхүү санаануудыг авах зорилгоор одоо манай монголчууд их оролцож байгаа. Одоо мөн эмнэлгийн экспод маань 3 дугаар сард зохион байгуулагдсан. За эмчнэр маань бас яваад эмнэлгийн байгууллагын тоног төхөөрөмж, эмнэлгийн одоо дотоод сүлжээ, сан техник, цахилгаан бүх зүйл холболтуудын талаар одоо судлаад ирсэн эмчнэр маань.
За мэдээж хэрэг байгууллага хамт олноро явбал бас илүү сонирхолтой. Тэгээ өөр хаан хийж байгаа бизнестэйгээ уялдуулаад сая бас багш нарын хэлэл дээр дуртагд бол манай 2023 онд гарсан айлууд дээр бол бага ангийн багш нар оролцсон. За бага ангийн багш нар маань бол Солонгост бага дунд сургуулиудаар яваад тухайн сургуулийн сургалтын зохион бүтэц зохион байгуулалттай танилцж ирсэн. Мөн номын сангийн номын санчт маань бас оролцсон. Солонгосын номын сан яаж номнуудаа архивлтгөө одоо ер нь цаашдаа захин болоод байгаа учраас энийг Монгол улсад нутгшуулахад яах вэ? Энэ талаар бас туршлага судлаад ирсэн. Ер нь танай компаниар дамжуулаад одоо ямар ч мэрэгчлийн байсан одоо ямар ч хүмүүсэн л холбогдоол тээ. За би ийм аялал сонирхож байгаамаа гэхэд нээлттэй байх нь шүү дээ. Тэ? Тийм. Ингэхдээ бол одоо байгууллагууд болон хувь хүмүүс үз гэсэндээ гэр бүлийн хүмүүс үз гэсэндээ тийм ээ. За манайх гэр бүлээр одоо аав ээж одоо хүүхдүүдэд дагуулад ингээд явах гэсэн юм аа гэх юм бол мөн заавал одоо нэг баг бүрдүүлэхээс илүүтэй гэр бүлийн одоо цомхон тийм ээ 4-5 хүнтэй аяллуудыг чсэндээ зохион байгуулдаг гэсэн. За тэгэхээр аяллуудын тухай бас тодорхой мэдээлэлтэй басан ямар ч зөв 3 гол аяллалын тухай мэдээллийг хүргэлээ. Тэгэхээр одоо IFC компанийн хувьд намрын эсэлтэд бас авахар бэлтгэл ажиллагаа базааж байгаа хаа. Тэгэхээр эсэлтүүдийн хувьд ямар хөө эсэлтүүд байна? Ямар ямар чиглэлээр эсэлтэд авах гэж байна? За манайхад бас тухайн сургуулиудаа байнгын шиг гэрээтэй ажилладаг. За энэ дундаас одоо онцлох юм бол энэ жил Солонгос улсын инженерийн их сургууль гэдэг сургууль байгаа. Энэ сургууль маань Солонгос улсын засгийн газартайгаа хамтраад төсөл хэрэгжүүлж байгаа юм. Энэ юу вэ гэхэлэр Солонгостоо одоо нөгөө мэрэгжлийн боловсон хүчингүүд их хүмүүс болоод эхэлжээ. За тэгээ Монголоос бол одоо нөгөө грэд ажилтан да Монголоос ч одоо Вьетнам, Таиланд гэх мэт орнууд дандаа ажилтангууд бол авдаг тийм ээ. Гэтэл нөгөө ажилтангууд маань очингуудаа нэгдүгээр хэл байхгүй, хоёрдугаар мэрэгжил байхгүй тийм үү. Тэнгүү тэр хүмүүсүүдээ очиод тэндээ сургах том асуудал үүсээд байна аа. Гэдгийгээ ярилцаа тийм ээ. Тэнгүүтээ Солонгосын хөдөлмөр яам, за тэгээ засгийн газар ингээд хамтсан нэг төсөл хэрэгжүүлж байгаа. Энэ нь болохоор юу вэ гэхлээр эндээсээ Солонгосынхоо нөгөө мэрэгжлийн ихтэй сургуулиудаа хилээ сургангаа мэрэгжлийн эзэмшүүлээд шууд ажил дээр гаргая гэсэн. Тэгээд энэ нь болохоор Солонгосын инженерийн техникийн сургууль энэ төсөл дээр гоц ажиллаж байгаа гэсэн. Энэ маань яадгүй гэхлээр одоо хоёр мэрэгчлэр за мэдээлэл технологи буюу за тэгэнгүүтээ үйлдвэр автоматжуулалт яг үйлдвэрийн одоо нөгөө сүлүүгийн үйлдвэрчүүд бүгд л одоо захимжаад автоматжаад эхэлсэн шүү дээ. Тэрийг ажилуулах мэрэгчтэнгүүд хавар болоод эхэлчихнэ гэсэн. Тэн дээрээ одоо оюутнуудад илсүүлж аваад тэгээд жилд 2 удаагийн тэтгэлэгтэй. Тэр нь болохоор сая бооноор 2 удаа тэтгэлэг аваад хилээ сурганга эхний 1 жил нь одоо хилээ сурчлаа гэж болоход 2 дахь жилээс нь шууд дадлагтай онлоо үзээд 7 хоногийн 5 хоногт нь хичээллээ гэж бодоход 3 хоног нь онлоо үзээд 2 хоногт нь дадлагтай. Дадлага нь болохоор яг үг хэлээ яг зинк нэг үйлдвэр дээр очиж ажилдаг тийм ээ. Тэр ажиллахдаа цалинтай гэсэн. Тэгэхээр нөгөө хүүхэд маань байнга сураад авах шүү дээ юм уу? Цалинтай ажиллангаа хилээ үзээд мэрэгчлээ үзээд сурна гэсэн. Тэгэнгүүтээ сураад төгснөхөө дараа шууд ажлын F2 гэдэг виз аваад ажиллах боломжтой гэсэн үг. Ийм одоо сургууль дээр манайх намрын эсэлт аваа явж байгаа гэсэн үг. Энэ бас их том боломж тий. Тэгээд за дараа нь диплом авчлаа гэхэд олон улсад хүлэн зөвшөөрөгдсөн тий. Тийм гэсэн. Инженери одоо инженери мэрэгчлээ төгсөөд за тэгээд энэ E7 F2 гэдэг виз маань ямар учиртай байв гэхэлээ Солонгостой 5 жилийн грэдтэй эхний ээлжинд ажиллаад ажиллах хугацаанд өөрийнхөө одоо эхний хүүхдээ ч юм уу тийм ээ аав ээжээ ч юм уу урах боломжтой. За мөн F2 виз нь болохоор эхнэрээ өрөөд эхнэр нь бүр бас ажиллангаа тэнд визтэй байх боломжтой тийм виз үү гэсэн үг. За дараагийнх нь эсэлтэнд. За тэгээд Кёон сургууль. Кёон сургуулийн хувьд бол нисхэн инженерийн сургууль байгаа. За цэрэг, цагдаа, сувилахуу. За бизнесийн удирдлага, архитектурын танхимтай. За энэ сургууль маань бол Дээгүүр хотод байрладаг юм сургууль байгаа. За мөн Гагнуурын
инженерийн сургуулаа Кожэ гэж сургуулаа. Энэ сургууль маань бол бусаа насны цагийн зайтай байдаг, Кожэ хотод байдаг. Энэ сургуулийн бас нэг давуу тал нь хэм бол Гагнуурын олон улсын сертификаттай гагнуурчин мэргэжлэлээр 2 жилийн мэргэжил болох сургууль байгаа. За төгсөө 100% ажлын байртай. За тэгээд мөн суралцах явцдаа практик дадлагтай, дадлаг цалинтай юм сургууль байгаа. Мөн эмгтээчүүдтэй бол бас тооч нарийн бовчны ангитай. Мөн 2 жилийн сургалттай юм нарийн мэрэгчл болох сургууль байгаа. Сунгуу гэх сургууль гэж байгаа. Энэ сургууль маань бас сөүлэс нэг цагийн зайтай байдаг. Сунгуу гэх сургууль бас 2.5 жил 2 жилийн сургалттай нарийн мэрэгчл болох сургуулиуд байгаа. Тэгэхээр манай одоо компани одоо пейж болон өөрийн биеэр хүрэлцэн ирээд ер нь бол 23-аас доош насны хүмүүстэй бид нар асран хамгаалагчтайгаа хамтдаа ирээд ярилцаад тэгээд мэрэгжил сонголтоо хийнгүүт тэрэн дээр нь тулгуурлаад бид нар сургуулиудаа танилцуулаад явдаг. Тийм байна. За тэгэхээр одоо нэг гол зүйлийг асуухад 12 дугаар ингээд төгссөн хүмүүсд маань одоо шууд ингээд ихтэй сургуулиуд руу ингээд явъя гэх хүсэлтэй байвал одоо энэ Монголын элсдэр юм хийхлахтай оноо хамаарахгүй үстэй тий. Ас ийшээ оноо болвол хамаарахгүй гэхдээ бол заавал бүрэн дуурамд боловсрлын гэрчлэлт маань гарч ийж дараагийн сургууль руу аплай хийж эсэх боломжтой гэсэн үг. Тэгэхээр одоо яг одоо бол ингээд мэдээж хэрэг систем ерхий шалгалтууд эхлэх гэж байгаа хүмүүсд маань сургуулаад өсгөж байна. Тэгэхээр бүртгэлээ хизэнээс хэлэх юм зөв үү? Намрын эсэлт бол ерөнхийдөө одоо 5 сарын 31-нд дуусч байгаа сургуулиуд байгаа. За 6 сарын дундуур дуусч байгаа сургуулиуд байгаа. А тэрэн дээр болохоор одоо 12 дугаар төгсөж байгаа хүмүүсд маань аттестат авах уу гэмч нь яах уу гэдэг бас нэг юм зүйл байгаад байна тийм ээ. Эхний эйжент манай дээр ирээд сургуулаа сонгоод бүртгэлээ үүсгэснийхэн дараа нэгдүгээр шатны бүрдүүлэх програмтай бүрдүүлчээд аттестат гарсныхан дараа аттестатаа бас өгөөд тэрийг очлуулаад явуулах боломжтой гэсэн үг. Тий, тэрэн дээр бол 9 сарын эсэлтэнд бол хоцорчих вэ гэсэн юм одоо айцгүйгээр эхний ээлжийн сургуулаа сонгоод бүртгэлээ үүсгэснийхээ дараа бол боломжтой гэсэн. За тэгээд сургуулийн хувьд бол манай дээр ерөнхийдөө захин болон захин бус гэдээ 2 янзын сургуулиуд ерөнхийдөө байдаг байгаа. Тэгээ захим нь болохоор солонгостой визэнд ордгоо гэсэн үг. За. За тэгэхээр намрын эсэлт буюу одоо солонгосын ихтэй сургуулиуд эсэлтийн байдлал ер нь бол иймэрхүү байна тийм ээ. За тэгээ бидний ярилцах цаг өндөрлж байгаа учраас та хоёр маань бас хүүхдийн аяллаахын тухай яг одоо ингээд ойрхон цаг хугацаанд өгөөд ирсэн байгаа. Энэ аяллаахын тухаас дахин мэдээллийг хүргээ. Тэгээ гурлаа нэвтрүүлэг өндөрлөе. За өсвөрийн манлайлагч хүүхдийн аялал маань 2018 оноос хойш зохион байгуулагдсан. Энэ жилийн маань 2024 манлайлагч аялал маань 6 дугаар сарын 18-нд аялал маань гарах байгаа. Тэгээд бүртгэл маань 5 дугаар сарын 30 хүртэл бүртгэж байгаа. Тэгэхээр 4-12 дугаар ангийн хүүхдүүд маань эцэг эхтэйгээ ирээд мэдээлэл хөтөлбөртөө танилцаад 101 дурсамжтай өнгөрөх гэж байна. Нэмж хэлэхэд уулт урдны аяллууд маань ерөнхийдөө яг эд халуунаар 7 сарын сүүлээс ерөнхийдөө 8 сарын ихээр явдаг гэсэн байхгүй юу? Хүүхдүүд маань уулт урдны жил бол их халуунд их жоохон ядардаг байсан юм. Энэ жил яагаад ихтгэлж байгаа вэ гэхлээр одоо яг 6 сараас 7 сар хүртэл бол солонгост бол манай яг нэг зун шиг тийм ээ. Агаарын температур нь бол арай хайцсангүй сэрүүлтер байдаг учраас эд аялахад бол хамгийн тохиромжтой үе байх. Тийм учраас манай ерөнхийдөө 6 сарын 18-нд арай жоохон ихтгэлсэн байгаад байна. Наахан. За. За тэгээд та бүхэнд өнөөдрийг бидэнтэй хамтдаа эхлүүлж маш хэрэгтэй мэдээллүүдийг хүргэсэнд маш их баярлалаа. Тэгээд санаа компани хамт олонтой ажлын өндөр амжилтдаг хүсье. За баярлалаа. Бивээсэрэн дасан амжилт хүсье. Маш баярлалаа танд. За ингээд үзэгчтэй кофе цай нэвтрүүлгийн за эхний хэсэгт IT компани менежер Юмжирт Уламсүрэн болон Мөнхбаатар нарыг уурж оролцуулах үзэгчтэй бүхэн тун утгагүй болох гэж байгаа аяллаатын тухай мэдээллийг хүргэлээ. За та бүхэн хүүхдийн аяллаа тухай мэдээллийг авахыг хүсч байвал сэлгэцэн даавар гарч байгаа. Цаар холбогдсон бас дэлгэрэнгүй мэдээллийг аваарай. Зургийнчлүүлэн кофе цай нэвтрүүлэг хөрөх учраас үзэгчдээ цавгаа солилгүй бидэнтэй хамт аваарай. Амьдралд хамгийн дандан тусламж үлдээдэг зүйл юу вэ гэж асуувал аялал гэж хэлнэ. Хүүхэд багчуудтай зориулсан Солонгос улсад амарч аялах бүртгэл эхэллээ. Глобал манлайлагч 2024 өсвөрийн хүүхдүүдийн аялалд оролцсноор Солонгосын түүх соёл урлагтай танилцах, Солонгосын хамгийн том Эверланд парк, Дүүчин зам, Кабелкар, усан барх тоглох зэрэг олон сонирхолтой хөтөлбөрт амрагдана. Мөн Солонгос англи хэл Такондогийн сургуульд Солонгосын ихтэй сургуультай танилцах Сөүл, Инчон, Дэгу, Чонжу дөрвөн хотоор аялна. Хүүхэд багчууд та бүхнийг 12 өдрийн Солонгос улсад аялах сонирхолтой хөтөлбөртөө урьж байна. Хямдралтай бүртгэл 2024 20-нд дуусна.
зөв хоног бүлтээ та амжиж бүртгүүлээрэй.